За бүгдээр нь 47 мөнгө төгрөг. Өнөөдөр бид нас энэ манай банкны хүмүүс ямар хүртэв вэ? Хуцаатай бүү жилийн хадгаламж нь биднээсээ хадгалсан нь хэр зэрэг өсөх үү? Тэрийг бас ярив. Аа мөн хөрөнгийн зах зээлийн одоо хувьцааны баг зэрэг мэдээллийг өгнө. Аа хамгийн эхэнд нь биднээсээ өөрсдийн хөрөнгө оруулсан Smart Trade Covid Pro бот нэгний Ocean Online гэдэг бомдо яаж холбоотой бүртгэл хийж болох вэ? Энэ талаар хэрэгж бодож байна. За бид ингээд банкнд өөрсдийнхөө хадгаламжийг хадгалуулахад хугацаатай болон хугацааг өгдөг юм бүрдэж байгаа. Хугацаатай хадгаламж бол нэлээд хугацааг өгсөн өндөр байгаа. Энд дээр яг бодтоор юм банкнуудын хайцаас өгөх харахад юм мөнгө эмэн сайдих зүгээр юм байлаа. За ингээд манай банкнууд ямар байдлаар өнөөдөр харцгаая. За ингээд банкнуудын хүмүүсийн үүдээр ингээд харж байна. Нэг жилийн хугацаатай нь хэдэн сүм өнөөдөр авч үзье. Мэдээж 3 сар, 6 сар бол арай бага байгаа. За энэ банкнуудаас харахад бол за Ариг банк нэлээд өндөр ингээд дээр нь хүн ихийг ингээд үзүүлсэн байна. Сарын хүү шүү. За ингээд хамгийн бага нь манайх Хас банк байж байна. За ингээд энэ бол ерөнхий зарчим бол маш ижилхэн. Ер нь бол нэг ялах юм байхгүй. Дунджаар нэг хүмүүс хүртэ манай банктай төлөв болгочих болж байгаа. За бүгд нэг банкнд хадгалан чадгалахад ямар шоу болох нь үзье. Энэ дээр би дараад энэ сайт руу орчих. За би 10 сая төгрөг банкнд хадгалуулъя. Монгол банк. За энэ сар бүр нэг хөө. За ингээд банкнууд ямар шоу тооцоол гарах нь арай өөр. Энэ жилийн дотор. За би Тэр банк хүчний банкнд хадгалуулах нь бол нэг сая 180 мянган төгрөг юм тийм ээ. Капитал сая 140 мянган төгрөг тийм ээ. Худалдаа хүчи сая 120 мянган төгрөг тийм ээ. За ингээд би 11 сая 188 мянган төгрөг авах нь. А эндээс гүүгэр орж байгаа мөнгөөс бас 13 татвар хасагдчихэ. Тэгэхээр энэ бол арай багасна гэсэн үг шүү дээ. Яг 13.2 ч биш. Өсөхтэй 13.2 гээд энэнээс 13 хасгалтэр энэ 11-с сая 188 чинь болгох баг юм дээр. Тэр жилийн 11.1 хүртэл за бодлого үржлийн банк бас 11.8 хүртэл. За 1 хүртэл банк чинь аль нь байлаа? 10 сая 100. За баг юм. 11 сая 16,490 төгрөг болж байгаа хас банкн дээр 13% хүүтэй хэд юм бол 13% өнөөсөөс багтчих 13% шатрын судлалыг авчихлаэр за ингээд бүтэн жил 10 сая төгрөгөөр биднес хадгалуулаад жилийн дараа дунджаар 10 сая 100 мянган төгрөг авах юм ба штэ дунджаар за өмнөөс арай илүү хөрөнгө хадгалах боломжтой зүйл бол өмнөд цаас үүдэг хурцаа гэсэн. За манай Монголын хөрөнгийн бирж дээр бид бол нэлээд олон жил хувьцааны арилжаа хийж байгаа боловч бас сэтгэл ханамж багтаа байдаг. Ажиллах цагийн хуваарь баг их тийм бол бүдүүлэг байгаа. За одоо бүгд тэ цагийн хуваарийг харъя. За өнөөдөр ингээд харахад бол нэгдгээс тавд өдөр ажилладаг. Ер нь хөрөнгийн биржүүд бол энэ амралтын өдрүүдэд гадаад очихсан аймагдаг шүү дээ. За ажиллаж байгаа цаг нь их хангалтгүй. Ерөнхийдөө бол 10-аас 13 цагийн хооронд байгаа. А энэ хооронд бол би өөрөө шууд арилжаанд орцох боломжгүй. Заавал брокерын бүсээр дамжуулж ордог. Яг энэ бол байж болно. Тэгвэл энэ одоо барыг хөрөнгийн бирж эхлээд 96 оноос хойш хоёр дахь зах зээг эхэлсэн барыг 24 жилийн дотор барыг айхтар өгцөн өөрчлөгдөөгөө хувьцаа эзэмшигчдийн хоорондын эзэмшлийн хувьд өөрчлөгдсөн болохоос нийт зориулсан юм нэг зах зээл руу оруулж байгаа санхүүгийн хэрэгсэл болох тал дээр хөрөнгийн бирж болон үнэт цансны компани маш их хангалттай ажиллаж байгаа. Зөвхөн тэр Английн одоо програм авчир суулгасан тэр нь бол бүртгэл тооцоон дээр л хөрөнгийн бирж болон үнэт цансны компани дотроо тооцоогоор хэрэгтэй байгаа. Уучлаач ердийн хэрэглэгч бол энэ хөрөнгө оруулж байгаа тухайн компани хувьцааг авч байгаа
хүмүүстэй одоо яг тийм өгөөж өг юм хэлбэртэй байгаа. Одоо энэ цагийн хавтад 10-аас 13 цаг. Гэтэл биднээс юу өсдөг вэ гэхээр хэрэглэж 24 цаг ядаж 1-ээс 5-т өдрөөр арилж байгаа юм. Хүсэл хөдлөлттэй байгаа. Та бүгд таарч байгаа цагийн ерөөсөө нэг 5 цаг л ажилт өдөрт. Тэгэхээр энэ бол жоохон тиймэрхүү байгаа. А яг үндэс бас төвшил байгаа л да. Яг энэ хөрөнгөний биржийн ажиллагаа сайн топ 20 индекс гаргасан байгаа. 1-р 2-р ингээлтийн бас энэ индексийг гаргасан байгаа. За топ 20 нь бол мэдээж бидний өмнө нисэн аж ахуй нэгжүүд, том том аж ахуй нэгжүүдийн ажиллаж байгаа дунд чанарч байдаг. За энэ топ 20-ийх бол 17 төрөлтөд тэнцүү байна. Энэ бол өнөөдрийнхээр байсан юм. Өнөөдрийн буулттай байсан. Өнөөдрийн ажиллаж байгаа дуу одоо 1 цаг 5 минут гэхээр гарсан байх хэвээр. За ингээд 2-р юм. За энэ топ 20-ийн индексний эхний 10-т бол энэ Монголын том том компаниуд Атомч болон Апу, Гов, Дэн гэдэг ирэлттэй идэвхтэй ажилддаг энэ компаниуд байсан. Хийсүү талхаж ихэр гэдэг. За 2-р ангилалт нь болохоор арай доогуур зэрэглэлийн компани байгаа. За үүнээс биднес харьцуулаад ингээд харуулах юм бол энд нэг айтах юм юу байгаа. За энэ ха маркетинг хаб гэдэг энэ аппликейшн байгаа юм. Энэ их зүгээр аппликейшн шүү. Та бүгд энэнийг бас ашиглаараа. За энэ дээр ингээд мэдээ байж байна тийм ээ. За ингээд янз бүрийн мэдээлэл харьцуулж байгаа юм дээр. За би топ индекстэй бас яахын тулд энийг жоохон. За тэгээд энэ дээр харуулвал зүгээр байна. Энэ Market Hub гэдэг энэ аппликейшнийг ашиглаад бас энэ хурцаа дээр ажиллаж байгаа хүмүүст хэрэгтэй юм юу вэ? За энэ дээр бол бичлэг үүлээ. За таны мэдээлэл гэдэг юм их зүйл байгаа. За энэ мэдээлэл өгсөн. За энэ доотлын арилжаа л уурын. Тэгээд талхаж ихэр арт гоо гэдэг ингээд өсөлттэй бууралтай гэдэг юм хөөрхөн бас аппликейшн гаргасан байлээ. Энийг за маркет өнөөдөр арилжаасан дүн гэдэг нь эхнийх нь 9 сарын 7-ных нь ерөнхий мэдээлэлүүд байна. А энд нэг надад таалагдсан зүйл нь бол тэр юм хөцөг компаниудын мэдээлэл их зүгээр санагдсан. За ингээд бүгдээрээ нүүртэйгээ харьцуулаад үзэж явчихэд хөөхшүүд. За энэ адуун чулуу гэдэг үг чинь тийм энэ дээр ямар ямар одоо мэдээлэлүүд байна вэ гэхээр за энэ тухайн компани одоо өсөлтүүд байж байгаа тийм ээ топ эзэмшигчд гэдэг ингээд гарцсан байж байгаа жишээ тийм энэ бол их хэвтэх юм гоё бас аппликейшн гэж л энэ бол мэдээж үнгийн биржих биш за тун чулууны үсэр эзэмшигчдийн хэлбэнд бол тестрейд компани дээр байж байгаа жишээ тийм за өөр нь юу вэ дээр харъя. За жишээ нь арт татгалынхаа бас юу гарч болох нь байна. Ямар ямар мэдээлэлүүдтэй өдөртлөг. За арт татгалын жишээ нь энэ топ эзэмшигчдээ BTC-д дээр 5 арт санхүүгийн мэдээлэл дээр 66.7 байж байгаа жишээтэй. За өдөртлөгийн харъя. За өдөртлөг санхүүгийн зүйлд. За ингээд санхүүгийн зүйлд гарчиж за энэ их айтаахан юм юу гэсэн шүү. За талхчихыг гарчулж байна. За ингээд дистрал апу апу гарээ дээр энэс апу за энэ топ үзэмшигчт нь ихлээр юм байна. За степ беверж KFT 13% Heineken International 25% шоколад гүрэв ихлээр апугийн үндсэн өөрхөн гүрэв. За нийт хүцааны тоош жишээтэй нэг жим байж байгаа жишээтэй байна. За дараа нь ямар компани вэ? Тэр ингээд харъя. Су компани тий. Гов бай. За гов су. За говыг харчиж болж байна. Ленд юм нэг нишиг харчиж байна. Су харчиж байна. За сүгэ харъя бүгд тэрэ. Су компани сая шинээр хөтсөй гаргаж жижигсэн байгаа. Су компани хөтсөл ер нь их ашигтай хөтсөн шүү. За топ эзэмшигчдээ ингээд байна. За энэ клиник Улаанбаатар Жамин гэдэг бусад гэдэг
гэж бодож байна тэ. За дараа нь даталгч хэрэг арай. Топ үзм шиг. Цэндуур батуул батуул. За өдөртлөг. За ингэж үйж байгаа ч шүү тэ. Ингэ өдөртлөг харчиж болж байна. За махын төсөөх хүмүүс их сонирхоод идэв тэ. Тэрийг өдөр арай. За махын төс. Айна. Махын төсөөх харж болж байна. За ингээд өөрчлөлтэй гарч ирж байна. За энэ дөрөвний хайшаа зарим компаниуд энэ дээр харахад бол 2004 5 6 жилийн өмнө хүртэл бас үлгэр хийгээг тийм харагдчихсан. За топ үзмж хэрчтэн. Батуул ард таатал 10 нэг өөртөө баян гол зочид бол 12 15 ингээд бүгдээр байж байгаа жишээ. За өдөртлгүүд нь ингээд байж байгаа жишээ те. За энэ их айтахын application гэсэн шүү. За брокерууд гэх мэт брокер бүсүүдийг бас харчиж болж байна энэ дээр. За энэ дээр бас нэг ярих зүйл хөв байна. Энэ дээр чинь ямар шоу үүтэ хүртээ нэг өөрчлөгдөж байна. Хурцаанууд өдрийн одоо хайлттай ааштай 27% 0.22. За энэ дээр болохоор нэг ганц нэг 66% гэдэг ингээд явж байгаа. А ер нь бол манай хөрөнгийн гэрчийн нэг хэмжээ одоо яг хангалтгүй байгаа. Тоо хэмжээний хувьд ширхэг арилж байгаа хуцаануудын тоо ширхэг мөнгө дүнгэрч гисэн. За ингээд бүгдээрээ хараалбаа энэ 7 хоногийн 45 дахь дүүсэн 145 сая төгрөгийн арилжаад дунджирч байгаа. За энийг 5 хоног дүржүүлэхээр 720-30 сая төгрөг. А энийг долларт хуваах хэрэгтэй ч юм уу 230 мянган доллар 5 мөнгөтэй. А энийг өдөрт хуваах хэрэг 40 мянган доллар арилжаа өдөрт хийх Монгол улс 40 мянган. Тэгэхээр энэ дээр одоо энэ крипто валютын зах зээл дээр та бүгд харж байгаа. Маш их хэмжээний бас зүг ажиллууд энэ дээр ашиг болох боломжтой. Та бүгдэд энэ юм дээр харуулъя. Ингээд ингээд харах. За энэ дээр би нөгөө нэг юу байгийг хэлгээ. А бас мартцсан. За ингээд. Ингээд back. За энэнийг та бүгд харж байгаа нийт дүнгийн за энэ дээр ингээд 335 тэрбум 521 сая 995 мянган доллар юм. 335 тэрбум. За тэгээд энэ дээр харагдаж байгаа тэр өсөлтүүдийн та бүгд энэ зүү одоо энэ крипто валют авах юм уу эсвэл зүү төсөлд оролцуулах юм биднесийн одоо жилдээ олдог ашгийг өдөртөө ч юм уу олох магадлалтай ийм зах зээл байна шүү. За coin market гэдэг дээр та бүгд харж байна. 328 тэрбум 342 сая 540 мянган доллар арилж байгаа өдөрт хэрэг жах чишээд. За тэгэл та бүгд энэ хэрцүүлээ төрөстө бас дүрм шинжилгээ хийгээд үзээрэй. Хүний өндөр ашигтай хэмжээний арилжаа гэдэг нь бас зөв үнэн дээр оролцох бол эрсдэлтэй юм шүү. За би мэдээлэлээ өөрсдийн пэйж хуудсаар гэдэг байна. Энэ хэпэр өндөр гэдэг. А нөгөө төг бидний YouTube сайт байгаа. Энэ дээр бүртгүүлээ өгч юм уу мэдээлэл авдаг хүмүүс subscribe хийгээд хонхон дээр дарвал мэдээлэл төрөх болж шүү. За бид ийм учир шалтгааны улмаас нь өөрсдөхөө хөрөнгийг арай өгөөчтэй илүү өндөр ашигтай төслүүдэд хөрөнгө оруулалт хийж байгаа гэж үзэж байна. За эдгүүсийн нэг нь бол эдгүүсийн smart trade coin bot ба. За энэ дээр бид нөөсөд өөрийнхөө хөрөнгө оруулалтыг бол энэ биткойноор оруулсан, эфемер оруулсан байна. За өнөөдрийн хөдөл биткойны шарп 1130 доллартай одоогор. За бид эндээс биткойн эфир маваа тийшээ хөрөнгө оруулдаг. За оруулсан хөрөнгө маань цартаа бол нэг 15-аас 15 өсөлттэй явж байгаа. За та бүгд үзүүлээ. За энэ дэгцэн дээр бол биднээс оруулсан хөрөнгө оруулалт хэдэн өдөр ажиллаж байна? Хэдэн өсөлттэй юм бол харуулж байгаа. За энэ 3.8 өдөртэй 3.95 өдөртэй энэ биткойноор оруулсан хөрөнгөтэй 6 өдөртэй 2 өдөртэй. За дараагийн хуудас нь
За энэ 12 17 хоног ажилласан боотууд байна. За энэ 45 хоног ажилласан боот нь 13 хоног өрсөлдөлттэй байна. За бид нэс эндээс өөрөөхөө үндсэн болон хүү бол ингээд салгаад авч болно гэдэг finalize гэдэг дээр дарах юм. А зөвхөн хүүгээ аваад үндсэн үгээр бүлтэж чинь за та бүгдэд үзүүлээ ингээд та чинь нэг бол би хаа гэж байна. Биткоин фирмээр хүрэн оруулсан байгаа бидээс тэгээд цаагаад үндсэн яг нэг Go Smart Go-гийнхаа асуувч чинь цаагаад бото хааж байгаа гэсэн. А ботын ажиллах хугацаа нь бол нэг жил байдаг. За энэ 45 хоног ажилласан 11 хоног тань 10 хоногтай ингээд хааж болно гэж үзүүлэх юм гэдэг. А чи тэгээд дахиад чи нэр нэрчж болж байгаа. Йоо бот байна. Энэ чашаа байх. За энэ бидний ботын ажилтдаг энэ сайт стратегийн сонгодог GoSmartCoin.com гэж байна. А нөгөө нь бол энэ дээр лицензээ худалдаж авдаг сайт. За энэ хоёрыг холбоотой мэдээж энэ бүртгэл хийгээд та энэ дээр мэйлээ хийгээд бүртгүүлнэ, паспортаа хийгээд тэгээд доторх дээр KYC бүртгэл хийж чинь. А ийшээ бүртгүүлэхдээ та яах вэ гэхээр энэ хоёр сайтыгаа ажлын сонгуулийн холбоотой байна. Тэгэхдээ яах вэ гэхээр энэ дээр sign гэж ороод клиент бол энэ юм дээр бүртгүүлнэ шүү дээ. Ocean Enterprise гэдэг нь Ocean Online дээр бүртгүүлнэ. А дараа нь энэтэйгээ холбоотой бол энэ Ocean дээр бүртгүүлсэн мэйл хаягаа энд бичээд мартлаа гэдээ дарчин. А тэгэхээр таны мэйл рүү чинь тодорхой код ирээд тэр кодын энэ дээр хийгээж авах бол энэ хоёр процент хоорондо нэг компанид хоорондо холбогдчихдаг байна шүү. За ингээд иймэрхүү мэдээлэл та бүдэ төргий. Тэгэхээр энэ мэдээллийн талаар тодорхой зүйл асууя. Бидэнтэй одоо холбогдъё гэсэн бичлэг дуу хийсэн хаягаар хандаа. За мөн энэхүү мэдээллийг өгсөн хүмүүст тандаад одоо ойлгохгүй ч юм уу тодруулъя гэсэн зүйл асууж болно. За ингээд та бүдэд ажиллаж байгаа амжилт хүсье. Боломжтой ярилцаа хийгээрэй. Сүүлийн үеийн биткойны ханш маш зэрэг унах магадлалтай байна. За ингээд анхаарал тавьсан баярлалаа. Дараагийн бичлэг хүртэл баярлалаа.